Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Asayake Japan Cosmetics. Японы номер 1 кремийн төрлийн цагаан үс түргэн бодогч Selo хольж хутгахгүйгээр ганц л дарахад болно. Үсээ бүтэн бодох шаардлагагүй. Цайрсан хэсгээ бодоход л хангалттай. Selo ой шампуны 90 үеэрлээ. Хөрхний цэвэрлэгээ. Үсний уналт. Хагны эсрэг үйлчилгээтэй силикон агуулгагийн эмчилгээний шампунь. Moist Diane. Өглөөний мэндэрхэн үзэгчтэй та бүхэн маань сайхан амарцгаасан уу? Үзэгчтэй та бүхнийхээ энэ өглөөний амар мэндийг альтгаад кофе цаавын нэвтрүүлгийнхээ шинэ дугаарыг үзэгч таны бэлмийн сонирт өргөн барихад бэлэн болсон байна. Ингээд энэ сайхан өглөө бидний урилгыг хүлээн авч студийн маань зочны хойморт өргөцсөн хүндтэй зочдоо та бүхэндээ танилцуулъя. Өнөөдөр манай студид танайд мод тари төрийн бус байгууллагын тэргүүн Батуулд, за мөн ногоон хэрэм төслийн зөвлөх доктор Даваасүрэн, за мөн түнчлэн ойн судалгаа хөгжлийн төвийн зөвлөх доктор профессор их сайхнаар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амарцсан уу? Өглөөний мэнд сайхан амарцсан уу? Баярлалаа. Угнаадаа бас өглөөний мэнд сайхан амарсан уу? Баярлалаа. Та дөрөвтэй бол үзэж болондоо бас энэ өглөөний мэндийг хүргэе. Бид ярилцсангаа зочтой халуун сайхан цай кофегаа дайлдаг боломжтой. Ярилцсангаа та бүхэн кофе уух уу, цай уух уу? Та явах уу? Кофе ууч. За кофе ууя. За би цай ууч. За бидэнтэй хамтран ажиллаж байгаа эрүүл гоо сайхны нууц Япон Cosmetics Asayake брэнд ажиллаж байна. Та бүхэн ярилцлага эхлүүлж байна. За кофе цай ярилцах хоорондоо дөрвөлээ ярилцлага эхлүүлье гэж бодож байна. Өнөөдөр манай студид Монголын байгаль орчны салбарт бас хийсэн зүйлдээ хэлэх хөхтэй олон бас жилиг зөвхөн энэ салбарт бас зориулсан ийм эрхэм үндтэй хүмүүс оролцож байгаад маш их баяртай байна. Тэгээ би ярилцлагын эхэнд бас та бүхэнтэй ярилцаж суухад Өмнө Говь аймгийн Далан задгад лүн буюу одоо говийн нөхцөлд говьд мод тарьсан ийм одоо түүхэн туршлага, тэргүүн туршлагыг өнөөдрийн ярилцлагаар бас бид бүхэнтэй хуваалцсанаа гэдэгт удаад баярлж суулаа. Тэгэхээр энэ ажил ер нь хизээнээс эхэлж авсан ажил юм бэ? Манай Монголын эрдэмтэд, доктор, профессорууд энэ салбарын хүмүүс мэдээж энэ говьд мод ургуулах талаар бол их олон жилийн бас ажлуудын үр дүнд өнөөдөр бид бас баяртай талархалтай мэдээ дуулаад сууж байгаа бах та. За мод тарих асуудал бол хамгийн чухал асуудал болж байна л да. Ойжуулт. Манай орн бол модныхоо хэмжээгээр бүх нутаг дэвсгэрийн 10% эзэлж байсан ба намайг дээд сургууль өсөж байхад одоо 6% хүрэхгүй шах болж ингээ ой мод хэрэгэд эзлэх хувь нь бол хомос болж байна. За 2007 оноос манай Монгол Солонгосын хамтарсан ногоо хэрэм төсөл энэ ажил эхэлсэн. Энэ үед би анх ажилд орсон юм байна. Орон нутгийн менежер. Тэгээд одоо өнөө хүртэл энэ хамт олонтой ажиллаж байна да. За 2007 онд бол лүнд модуржуулын газар байгуулж эхэлсэн. 20 га газар. Эхний жилд би 1 жил болсон. Эхний жилд хашаа хороогоо барих, хүлэмжүүдээ барих, талбайгаа бэлтгэх ийм одоо зохион байгуулалтын ажил хийсэн. Тэгээд цөөвтөр 5-6 зүйлийн мод цаг урмлыг үр мөчрийн тайрцаар одоо үржүүлж модуржуулын газрыг анх нээсэн юм байна. Тэгээ 2008 онд Өмнө Говьд бас модуржуулын газар байгуулах түүнийг одоо шаардлагатай мод цаг урмлыг одоо тарьж суулгах бэлтгэх ийм ажиллаар анх 2008 оноос ажилласан юм. Тэгээ 2008 оноос 2014 хүртэл модуржуулын газрыг зохион байгуулсан. Энэ модуржуулын газрын гол зорилго бол бид ойжуулт хийх ёстой байсан Өмнө Говьд зарим төсөлийн бүсэд. Тэгэхээр ойд арих Өмнө Говьийнхоо орчим тэр ойжуултын талбай тарих мод цаг урмлыг нутагт нь тухайн хөрөс цагаарт гассан ийм тарьж суулгацыг бэлтгэх асуудал байсан. Ийм ч учраас бид энэ орон нутгатаа тохирсон тэсвэртэй сайн ургадаг ийм мод цаг урмлыг орон нутгийн урмлыг тарьж одоо модуржуулын газар байгуулах ажил хийсэн. 24 гад. Одоо 2014 он гэхэд бид одоо модуржуулын газар ертөнцийн талбайгаа бүрэн ашиглаж байна. 24 га газар. Энд одоо
20 гаруй нэр төрлийн мод цаг ургамлыг тарьж ургуулсан. Тарьж суулгаж бэлтгэсэн. Тэгэхээр яагаад одоо бидний мод үржлийн газар байгуулсан бэ гэхээр голцоо одоо тэр орон нутгийн ургамал, мод цаг ургамал. Тухайлбал халуун тэсвэртэй, ган гачиг тэсвэртэй, хуурай нөхцөлийг сайн тэсвэрлэдэг ийм мод цаг ургамал, нутгийн ургамлыг. Тухайлбал одоо өмнө хоёрын цаг, өмнө хоёрын тоорой, одоо жигд сухай гэх тийм өмнө хоёрт ургадаг бүх мод цаг ургамлыг тэнд үр мөчрөөр тариад тэгээд гарсан жижиг тарьж суулгацаа ойжуултын талбай шийдвэрлэх юм ажил гэсэн. Ингээ 2008 онд үржүүлэхийн газар байгуулад тэгээд 9 оноос эхлээд үржүүлэхийн талбайгаас суулгацуудаа ойжуултын талбайд тарьсан. Одоогоор бол бид энэ өнгөрөх 60 жилд бол нэг 10 га газар ингээл өнгөрөх 10 жилд бид 3000 га газарт ойжуулах хэрэгтэй байсан. За үүний бол нэг 1000 га нь бол төрөл бүрийн сухай, заг тоорой, жигд гэх мэтлэнгийн моднууд тарьсан. 1500 гад нь бол цагийн хүрээлт тарьж цагийг хожуулсан. Ялангуяа баян загт сэрэг одоо загтай жижиг ойн төглүүд бол өтгөрүүлэх суулгацаа одоо өтгөрүүлж тарих ийм ажил хийсэн. Ингээд бид өнгөрөх 60 жилд манай хамт олон нэг 3000 га газарт ойжуулт хийгээд үүний одоо нэг 2000 нь бол өмнө болт 1000 гагийн бол лүнд. Ингээд одоо нийт 3000 газар ойжуулт хийсэн байна. Голцол одоо орон нутгийн ургамлал лүнд бол одоо бас л энэ ханган дургадаг хайлаас таргун хайлаас за мөн өмнө гоёс бол Монгол хайлаас эдгээр авчирч үрээр тарьж нутгшуулж тарьсан юм байна. Тэгээд улаас нийлэн тарьсан та. Ингээд нийт одоо 3000 газарт 20-30 нэр төрлийн одоо нэр төрлийн зүйлийн одоо мод цаг ургамлыг тарьсан. Одоо бол бид юу хийж дараагийн 10 жилд бол ер нь одоо энэ өнгөрөх 10 жилд хийсэн мод үржлийн газар тарьсан мод цаг ургамлууд тарьсан ойжуултын талбайг орон нутагт хүлээлгэж өгөх ийм ажилтай байна. Тэгэхээр орон нутагт бол тухайлбал өмнө гоёмт бол аж ахуйтай, ойн ангитай, ойн ангиуд нь бид өмнө тарьсан одоо бүх ойжуултын талбайг хүлээлгэж өгнө. Лүнд бол ойжуултын талбай хүлээлж өгч эхлэх байгаа. Яагаад гэвэл лүнд бол анги байгуулагдах байна. Анги байгуулагдах юм бол тухайн одоо аймаг орон нутгууд бидний тарьсан ойн талбайг, ойдлсан талбайг хүлээж авах хэрэгтэй. Одоо ийм л ажлууд хийж байгаа юм да. Ер нь говьд бол хөрсний чийг багтай тэ бас орон нутгийн бол тэгэхээр бэрхшээл мэдээж их тулгарсан баха. Маш их бэрхшээлт. Ямар ажлуудыг бас тэр бэрхшээлийг давхад хийв та ажлууд алдартай. Мэдээж говь бол маш хэцүүлтэй. Говийн нөхцөл бол маш их одоо хавсаргатай, хүчтэй салхи шорон шор их болдог. Чийг маш бага. Ийм одоо өвөрмөц хэцүү нөхцөлтэй. Тэгээ ер нь хөрс бол нэгдвэр хөрстэй одоо үржилтэй хөрсөн. Тэгсэн мөртлөө хөрсний үржил чимэнд бол сайн. Мод ургамал их сайн ургана. Орон нутгийн ургамлуудын мод цаг ургамал шүүл сухай, жигд, хайлаас гэх мэтлэн мод цаг ургамлууд их сайн ургана. Ийм онцлогтой. Зүгээр ер нь бол хурднууд сорохгүй, бороо орохгүй тийм хүнд нөхцөл байсан. Гэхдээ одоо манай зохион байгуулагч Солонгосын талбад дэд бүтцүүдийг сайн хөгжүүлж, сайн байгуулсан. Худаг ус, цагаалгаан, усалтын систем энэ бүгдийг одоо сайн зохион байгуулж хийсэн учраас бид нар бол одоо услах, арчлах энэ асуудал бол одоо нэгэнт материал баазанд одоо сайн байгаа учраас
ажил бол сайн явагдсан. Ийм байна. Өнөөдөр манай студид бас таны шав доктор профессор Инх сайхан хүрэлцэн ирсэн байна. Тэгээд багш шав хоёр яг энэ одоо Монголын байгаль орчны салбарт хоёулаа бас ийм амжилттай түүхэн тэмдэглэгдэх үйц энэ том ажлуудын ард гарч байгаа. Ялангуяа Инх сайхан доктор профессорын хувьд бол танд одоо Монголын энэ ой мод ургамлын байгаль орчны архив бүрэн бүтнээрээ хадгалаастай байдгаа гэдээ бас ярилцлагын ихэнд багшд урьдчилсан л да. Тэгэхээр би энэ талаар бас илүү лавшруулж асуумаар байна. Тэгээд дээрэс нь энэ архиваас бага зэргийн одоо цохос мэдээллийг өгөөч гэж хүсэж байна. Ер нь Монголд одоо 2007 оноос бол энэ ногоон иргэн төсөл хэрэгжиж эхэлсэн юм байна. Үүнээс өмнө говьд мод ургуулах тал дээр ер нь манай эрдэмтэд хэрэг ажиллаж ирсэн юм болоо. Энэ ажил ер нь хэдийнээс эхлэлтэй ажил өнөөдөр ингээд бодит амьдрал дээр биелэлээ олцсон явж байгаа юм байна. За баярлалаа. Хамгийн гол нь би энэ Монгол орнд одоо анх мод сүг тарьж ургуулах талын анхны мэдээлтүүнийг манай энэ доктор Даваасуран багшаас 51 жилийн өмнө авсан. Яагаад тэгэхээр би тэр үед ботаникийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний туслах ажилтнаар ороод тэгэхэд манай Даваасуран багш эрдэм шинжилгээний ажилтан. Тэгээ ингээд 20 гаруй зүйлийн модыг үүрөө мөчөр өөр тарьдаг. Тэр бүх аргыг надад анх зааж өгөөд. Тэгээд нөгөө эрдэм шинжилгээний арга зүйн дагуу яаж хэмжилт хийх вэ? Яаж нөгөө ургамлын цуглуулга хийх вэ? Хөдөө явахдаа яаж явж тэндээс ямар ургамлыг авах вэ? Ховор ургамал нь юу вэ? Хотод одоо тарьж ургуулах мод юу вэ гэдэг тал дээр тэр бүх анхны мэдээлтгүүнийг одоогоос 51 жилийн өмнө өгчээсэн. Тэгээд тасрахгүй одоо бид хоёр ингээд 51 жил багш шав болоо явж байгаа. Хамгийн гол нь би зүгээр нэг энэ туслах ажилтаа хийгээд орхисон биш. Тэгээд дараа нь дээд сургуульд ороод дээд сургуулийн дипломын ажил төгсгöd миний дипломын ажлыг удирдсан. Тэгээд эрдмийн шинжилгээний ажил хийхэд тэр эрдмийн шинжилгээний ажлыг хийж миний эрдмийн удирдагч. За нөгөө нэг удирдагч нь болохоор манай Базар цаад багш байгаа. Бид. За ер нь энэ говьд тарьж ургуулах ажлыг бол тоолгын ажлыг ер нь аливаа нэг юм бол хэдийн хэмжээний заган ой байна. Энэ нь ямар байдалтай байна. Төлөв байдлыг гаргадаг. Тэр ажлыг бол биднээс 75 онд Монголын анхны газрын судалгаа яваад 3 сая 500 мянган га загын ойтой байна. Энийг зайлшгүй нөхөн сэргээ хэрэгтэй байна гэдэг энийг гаргаж тавьсан. За ер нь 80 оны дундаас эхлээд доктор Ж Галгай энэ заган он биолог энэ талаар анхны судалгаа хийж тэгээ баг зэрэг тарилтын ажлыг говьлтай хийжсэн. За тэрний дараа 74 оноос өмнө говийн 3 дэс гэж давстай нуур байсан. Тэгээ давсыг ашигласаар агаад тэр нуур нь элсний нүрт болсон. За тэрэн дээр манай одоо маш мэрэгжилтэй, сайн мэрэгжилтэй сайн баяр, дээ сайн баяр гэж мэрэгжилтэд очиж анхны ойн зургыг тэнцээ байгуулж ирсэн. Тэнцээ хайлаас цаг жигд 3-аар анхны ойн зургыг байгуулж хүлээлгэж өгч ирсэн. За тэрнээс хойш бол Жалбаа гэж доктор байгаа. Хайлбек доктор. Тэгээ манай энэ багш эдлүүс бол судалгааны ажлууд хийсэн. За ингээд ерөнхийдөө бол цаг гол одоо Монгол орны заган овч 15% нийцэлж байгаа шүү дээ. Тэрийг гол нийцэлж байгаа тэр судлах ажлыг бол хийгээд тэгээд арга зүй одоо цагийг тарих арга зүй бүх юмыг гаргаж ирсэн. За тэрнээс гадна яг ингээ практик дээр сүүлийн 10 жил маш нарийн судалгаа хийж заган ой бий болгосон сая бид тусны чи зургийг хальт харлаа. Энийг хийсэн гол хүн маань манай багш байж байгаа. Үнэхээр энэ хүн тэр арга зүйн өөрөө мэддэг эзэмшигддэг тулдаа тэр их гоё юм бий болгосон. Тэгэхээр манайх мань харддаг л да энэ одоо энэ заган ойн зургийг хараад эн чинь манайх биш энэ гадны юм байна гэж хэлдэг байхгүй юу. Энэ бол одоо энэ хүний удирдлагын дор залуу хүмүүс боломжгүй гэж үздэг. Боломжгүй гэж үздэг юм дотор ийм гоё. Энд чинь 20 гаруй зүйлийн модыг тарьж ургуулсан байгаа Монгол орны тийм. Тэгэхээр энэ нь бол боломжтой юмаа гэдгийг бол одоо ингээд бүр баталсан ийм юм байж байгаа. За ер нь яг зүгээр архивын хувьд гэх юм бол надад зүгээр Монгол орны ойн төлөв байдал гээд 60 он, 80 он, 90 он, 2000 оны
юунд бол яг Монгол орны энэ зураг дархалтын зургууд ер нь ямар хаана яаж ургадгийг тий гэх мэтчлээ энэ чи Монгол дургууд бол болгоноор хийж байгаа. За энийг бол бүгдийг би өөрөө газар дээр нь явж би өөрөө зургийг авсан байгаа. Тэгээ энэ зураг нь. Тэгэхээр одоо энэ бол энэ алтай нуруунд дургаж байгаа Монголын энэ хажуу талынх нь болохоор хөвсгөл аймагт дургаж байгаа Монголын гэх мэтчлээ энэ чи Монгол орны ургадаг нэг 140 гарын мод сөг байдаг гэж ярьдаг шүү дээ. Тэрний 99 зүйлийг багтаагаад ингээ өнгөтөр харахад юутай ингээ өнгөтөр гаргацсан байна. Өөрөө одоо ай модны одоо модны тайлбар тол юм да. Тэгээ хин чаарсан хаана ургадгийг энэ өрн ямар байдгийг борох цайн ямар байдгийг хин ч очоод таних ийм танин мэдхүүн талын юм байна. Тэрнээс гадна Монгол оронд ургадаг хамгийн өндөр мод 99 хөвсгөл аймгийн 99 нүм сумын 60 гол 42 м хар мод шинэс. Одоо яг нутгийн хил нь хар мод. Тэгэл хамгийн бүдүүн бод хамгийн одоо олон жил ургаж байгаа мод 820 настай мод гэдэг. Тэгээ бүх зураг нь энэ дотор байгаа. Ингээ архив. Тэгээ энэс бас гадна миний архивт байгаа зургнууд бол нийлээ биелдэг. Тий. Би бол өөрөө бас энэ Монгол орны хой модыг яг дээд сургууль төгсөж байгаа Монгол орны хой модыг тоолж бүртгэх энэ ажил 4 жил явсан. Монгол орны хойгоор явж хой модыг. Тэгээд энэ хүний юуны дагуу эрдэм шинжилгээний ажил хийж эхэлж. Монгол орны баруун бүст Монгол казак гэрийн ургасан материал гэж ярьдаг шүү дээ ууны хаймна. Тэрийг ургуулж хийх ажиллаар л би энэ хүний удирдлаганд нэг яг тухайн үед нэг 1000-аад га талбайд бургасны балантаас байгаад нэг 5 зүйлийг бургас ер нь Монголд энэ гэрийн хаан ууны хийхэд тохирох юм байна гэдгийг тогтоож ирсэн. Тийм юм. За Батболтгын хувьд бас танад мод тариа төрийн бас байгууллагын тэргүүнээр ажиллаж байгаа. Тэгээд төрийн бас байгууллага маань бас хизээ байгуулагдсан бэ? Үйл ажиллагааны чиглэл ерөөхдөө бас ойлгомжтой тийм ээ. Моджуулах, хайжуулах асуудлыг бас хариуцдаг баг. Ер нь манай төрийн бас байгууллагад энэ жил 10 жилийн хавь гэсэн. Манай гол төрийн бас бэрийд нь танад мод тариа нэвтрүүлэг. За тэгээд нэвтрүүлгээр бол дандаа энгийн хүмүүсийг оруулахыг боддог. За өнөөдөр бол ойн салбарын одоо мундагчултай хамт нэвтрүүлэгт орно гэж зүйдэлсэнгүй явлаа. За энэ хүн болохоор даваа сүрэн. За ойн салбар дотор болохоор улайсны даваа сүрэн гэж алдартай хүн. За энэ хүн бол инх сайхан дотор ойн салбар дотор бас бургасны инх сайхан гэдэг. Одоо хийж байгаа ажлуудаараа нэг алдартай тийм өөрийн эцгийн овгоос гадна бас алдар хүнд тэр одоо бургасны улайсны гэж нэрүндийг авчирсан юм мундаг усудаас сууж байна. За даваа сүрэнгон хувьд энэ эрдэнэ докторууд маань болохоор энгийн усуд байдаг. Маш даруй. За энэ усуд болохоор одоо хүн тайлбарлах зүйл дээр бодис зүйл дээр бол сайхан зүйлийг тайлбардаг. Маш олон шавнистай байдаг. За нэвтрүүлэг доорох тийм ээ яриа өөр авах одоо энэ зүйл дээр бол бас жоохон дутагдaltaа тийм ээ. Яг ингээ цагаадлахтаар тэр усуд маань бол завгүй байдаг. Өнөөдөр энэ яг өвөл болоод бас жоохон зав гаргасан үед нь бид энэ хүмүүсүүдийг олж уулзж байна. За даваа сүрэнгон хувьд бол би дүн сүм дээр очиж исэн. Одоо танин мэдхүн цэцэрлэг төрөлн байгуулсан. Та бүхэн мэдэндээ булган явах замд бол одоо харахад бол одоо бүхэл бүтэн ногоо хөрмийг босгоцсон байгаа шүү дээ. За өмнө гойн 70-аад очих юм бол бас ногоо хөрмийг босгосон. Тэгээ би хэлдэг л дээ. Ногоо хөрмийг босгосон өвөө гэж би даваа сүрэнгойг өхөөдөж бол нэрлдэг. За үнэхээр бол одоо бид нэр бол өөртөө эрдэнэсээ бид нэр анзаарахгүй юм л да. Манад маш олон одоо зүйлийг бүтээсэн усуд бол энгийн даруухан амьдарч байдаг. Тэр усуд бол одоо орчин үеийн залуучууд ч одоо би тийм ээ би хийсэн юм гэж одоо цээж дилддэг. Аль болох даруухан байхыг бод, аль болох энгийн байхыг боддог. Гэтэл энэ хүн бол жишээлбэл одоо гэж энэ хүний хийсэн говьд цаг тарьсан зүйлхэд баргаж Нобелийн шиг л авах тань юм биш. Сая гаруй одоо цагийг тарьсан. Говьд цаг тарина гэдэг тийм амар ажил биш. 5хан эрдэмтэн ойжуулт хийсэн байгаа шүү дээ. Гарын 5 оронд багтах. Тэрний нэг хүн байгаа байхгүй юу? Тэгээ энэ хүн бол тэгээд бид нар зүгээр яг ингээд дүн сүм хажуугаар жоохон за энд нэг ингээд ногоо хэр босгосон улаас мод ургаж ин таа гэж бодоод байдаг. Гэвч биднийг одоо ганц одоо мод тарихад сургасан гол зүйл маань улаас шүү дээ.
Гэтэл тэр үлээсийг яаж үржүүлэх аргыг энэ Монгол түгээсэн эрдэмтэн хүн байхгүй юу. Тийм учраас энэ хүмүүс дотор үлээсний даваасрам гэж алдартай байна тийм. Тэгээд энэ алдартай улсуудтай бас нэвтрүүлэгт орж байгаадаа бас таатай байна. Тэгээд энэ улсууд бол маш олон зүйлийг ярина. 60-70 оны Улаанбаатар хотын гудамжид тийм ээ. Яг үнэ яг тэгдэг штэ. Тэр хүүхэд байхад мод их байдаг байсан энэ хотын гудамжаар. Гэтэл одоо ингээл ажуулалт энэ шинэ байшин барилга баригдсан тоолонгоор л одоо мод устж үгүй болоод байна гэдэг. Энэ нь эргээд хөрсний бохирдол, агаарын бохирдолд бас тийм ээ нөлөөтэй байгаад байгаа. Тий. 60-70 онд энэ Улаанбаатар хотын одоо нийт хөдөлмөрчд тэгээ хотын захиргаа, хотын намын хороо зохион байгуулад их өргөн субботник тэр үед субботник хийдэг. Субботны ерөнхий зохион байгуулж зөвлөгч нь бол миний багш байсан. Тэгээ академич Даваажимц гэж. Энэ академик Даваажимцгой бол одоо бит хоёрын багш. Анх одоо намайг энэ ойн чиглэлээр ажиллах над бүх ном материал өгөөл шалгалт аваад модцоо гурвал бичнээ сургууль төгсөөд ер нь латин нэр маш бага байдаг юм байсан. Дандаа бид нэр урмын латин нэрийг тогтоолгох, таних энэ бүх ажилд бол миний багш бол одоо өдөрдөж зохион байгуулж байсан. Юм баг юм. Тэгээд Улаанбаатар хотын 1956-7 оноос эхлээд хотын ерөнхий аврын субботны ерөнхий зөвлөгчөөр ажиллаж байсан. Тэгээд насан эцэслээ одоо хотын зөвлөгчөөр ажиллаж байсан их хүндтэй хүн байна. Ялангуяа модцоо гурмлыг бортгон тарих, үрийг бортгон тарих. Тэм хаалттай үндэсний системтэй тарих суулгацыг одоо хөгжүүлэх их анхаарч ажиллаж байсан юм хүн байна. Уг нь бол манай Батаанагийн хүрээлэнгийн анхны ихийг тавьж байсан анхны захирал. Анх бол Батаанаг амтан судалчид бол нэг хүрээлэн биш, биологийн хүрээлэнд биохимичтэй хамтраад нэг хүрээлэн байдаг байсан. Тэгээд манай академик Даваажимцгой урмал амтан судлалын хэлтс гэж байгуулад түүний анхны одоо захирлаар ажиллаж байсан. Өөрөөр Монгол оронд биологийн шинжилгээ ухаан, Батаанаг урмын шинжилгээ ухааныг л хөгжүүлэх үүсэлт их өвн нэмэр оруулсан юм үнэтэй хүн л дээ. Тэгээд цаашдаа манай урмал амтны судлалын хэлтс маань биологийн хүрээлэн болоод анхны биологийн хүрээлэний захирал нь Ог Шагдар сүрэн гэж академич Шагдар сүрэнгаа байлаа. Тэгэл ер нь биологийн хүрээлэн бол энэ хоёр эрдэмтдийн л одоо зүтгэл одоо ирэмблэлээр л одоо байгуулагдсан ажиллаж байгаа юм л да. Манай телевизээс ногоон ирээдүйн нэртэй төслийг бас 4-5 жил зохион байгуулсан. Тэгээд энэ төслийн бас хөтлөгчөөр ажиллах, хувь тохиож яг энэ байгаль орчны салбартай бас амьдралынхаа 2-3 жилийг бас их ойрхон өнгөрүүлж ирсэн л да. Одоо бол байхаа одоо Монгол орны 408 зөвхөст байж байгаа энэ ой салбарын зүтгэлтнүүдтэй их ойр ажилласан. Тэгээд түрүүн Батуул дахын яриан дээр дурдахыг сонсоод би бас саналаа л да. Та түрүү хэлсэн шүү дээ. Бид өөрсдөд байгаа алт эрдэнэс шиг хүмүүсээ нэг их одоо тоодоггүй, анзаардаггүй юм байна гэж. Би нөө нэвтрүүлэг хөтлж байхдаа цөлд ой бий билүү дээ. Одоо өвөр Монголд одоо говьд одоо мод тарьж исэн тэр эмэгтэйн тухай ном уншиж байхад тэр эмэгтэй бол одоо нэлээд алдар нэрд хүрсэн, нэлээд бас баатар болсон ингээд явж исэн. Өнөөдөр бол бид энд одоо юмны ард суудаг хүнийг өнөөдөр урьж авчираад ингээд яриа сууж байгаа. Энэ хоёрын хооронд бас асар их ялгаа байгаад байна л да. Тэгээ одоо энэ ажил цаашаа хэрхэн яаж үргэлжлэх болоо? Энэ говьд мод ургуулсан туршлага ингээд үргэлжлээд аймаг болгонд, сум болгонд магад одоо ой салбарынханд одоо арга туршлагаас хуваалцах байдаг юм уу? Таны хувьд сурч мэдснэ, олж мэдснэ, одоо хүмүүс түгээгч байдаг юм уу? Энэ ажил дээр ер нь хэрхэн яаж одоо ажиллах төлөвлөгөөтэй байгаа вэ? Энэ том ажил зүгээр нэг таны хийсэн тэр одоо энэ салбарынхаа хүмүүст мэдэгдээд дуусаасаа гэж би бас бодохгүй байна л да. За энэ бол нөгөө хэм төсөл Солонгосын одоо эрдэмтэд зохих мэргэжлийн хүмүүсүүдийн хамт манай нөгөө хэм төслийг одоо байгуулж байна. Энэ бол Солонгос эрдэмтдийг бол одоо маш их
оролцоо бол маш их байсан. Тэдний оролцоо дэмжлэг тусалцаагаар тэдний одоо юу гэдэг юм бэ одоо манай бүх л төсөв зардлыг чинь одоо Солонгосын талд таадаг шүү дээ. Энэ их одоо зардал тэгэл тэр орон нутгууд байгуулсан өчнөө одоо юу дэд бүтцүүд байна. Энэ тухайлбал одоо тэгэл хэд хэдэн одоо худагтай. Тэр 3000 шахам га газарт чинь одоо ер нь бараг 10 гаруй худаг. 50 га газарт л 2 худаг байгуулсан гэж бодоо. Тэр өчнөө одоо хөрөнгө мөнгө зарсан. Одоо энэ яагаад одоо энэ ногоон хөрөнгө төслийг ер нь байгуулах шаардлагатай байсан юм бэ гэвэл ер нь ой мод гэдэг чинь бол тухайн орчныгоо агаар орчныг одоо тийм зөөлөн урамсгалтай болгодог, хурдунд чиг бороо татдаг, салхины урсгалыг хүчтэй салхины урсгалыг одоо саарвалж өгдөг. Нэг түүнээс гадна манай Монголын энэ шар шорон шуурга Солонгост хүртэл одоо очдог. Тэнд одоо тодорхой хэмжээний нөлөө үзүүлсэн юм баг. Ийм ч учраас энэ манай Солонгосын эрдэмтэд Солонгосын мэрэгчлэнгүүд одоо би энэ манад Монголд ойн зураг байгуулах. Тэр дотор заримдаг зөвлөс тухайлбал өмнө говьд хээрэн бүс лүнд ногоон зурсыг байгуулах. Ийм ажилд одоо гардаж оролцсон юм да. Энэ одоо би ингээд сонсохлоор хажуу айлын хүн манай гэрт орж ирэл гэрийн цэвэрлээд байгаа юм шиг сонсогдоод байна л да. Манай Монголын засгийн газрын холбогдох яам томын газар энэ ажил дээр одоо түрүү хэлж штэ их хэмжээний хөрөнгө мөнгө ингэж зарцуулсан гэд уг нь бол бид нар өөрсдөө гэрээ цэвэрлэх хэрэгтэй үсттэй. Тэгвэл яг манай засаг төр байгаль хамгаалах байгаль орчны яам мэдэр бол бас их хэмжээний хөрөнгө оруулж байгаа. Манай ногоо хэрэм төслөл байгаль орчны яамны нэг хэсэг нэг салбар нь ийм учраас бас л тодорхой хэмжээний хүч хөрөнгө бас анхаарал тавьдаг юм байна. Манай нөгөө хэрэг заагийг одоо ургуулахд бол залуучууд л төрж гарсаа. Жишээлх юм бол од сүрэнгээд өмнө говьд модоржуулын газар байгуулж байсан ийм залуу байгаа. Энэ бол одоо заагийг ингээд тарих, түүнийг одоо арчлах, механикжуулах ялангуяа одоо их хэмжээний талбай тарьсан цагийн жижиг суулгацуудыг тарьж суулгацуудыг арчлах, трактороор услах, трактороор тодорхой хэмжээний хөрөгчийн зөвлөрүүлэх арчилгааны асуудлуудыг механикжуулж өгсөн юм байна. Тэгээд Аул Бек гэж бас залуу байна. Мод үржүүлгийн газар бол одоо мөнгө цэцэг гэж бас менежер байна. Мөнгө цэцэг бол тоороо бүрээр тарих. Бид нар бол зөх хэмжээний дэмжлэг тусалцаа үзүүлжил байсан болохоос яг гардаж хийсэн хүн бол одоо мөнгө цэцэг хийж л. Тэгээд лүнд бол одоо бас байна. Олон улсууд байна. Жаргал сүрэн гэж байна. Мягмар сүрэн гэж байна. Од гэж байна. Од бол одоо тэр ойжуултын талбайг одоо байгуулах, тэрийг одоо өргөжлүүлж хийх ажил их хүч чармал тавьж ирсэн юм байна. За миний энэ шав бол 1966 онд 10 дугаарыг төгсөөд миний туслахаар ирж ажиллаад тэгээд 4-5 жил манайд байж байснаа өдөөж хүнтэй сургуулийн инженер ангид ороод тэгээд төгсөөд дараа нь тэр бургасыг тармилжуулах, бургасны нэр төрлийг олшруулах. Монгол оронд энэ 60 гаруй төрлийн зүүлийн бургас байдаг гэж байна. Тэр одоо бүх бургасыг л танд мэдэх тэр онцлог англи зүүн талаар бол бас нэлээд нарийн мэрэгцсэн юм байна. Нэг мод тарихад нэг насны буян гэдэг. Гэхдээ та бүхний хувьд бол одоо хэдэн насныхаа буяныг бас хийсэн ийм сайхан буянтай үйл хийжээ. Тэгээд монголчууд одоо яг үндэсний мод тарих өдөр бол хавар намартаа бас болдог. Тэгэхээр энэ өдрүүдэд бас хүмүүс их мод тарьдаг болчихжээ. Тариад зүгээр орхих биш. Эргээд түүнийг арчилж ургуулах асуудлаас их хаягдаад байдаг л та. Би мод тарьцаа ингээл тэгэл мартагдаад байдаг. Энэ асуудлыг та бүхэн бас ямар зөвлөхөөх бол их л хөрөнгө мөнгө гаргаад л их том ажил хийгээд л нэг өдөр бөөнөрөө гараад ингээд л тарьчихдаг дараа нөгөөх нь эзэнгүй хаягддаг, үргэлддэг ийм асуудлууд бол өнөө хэр нь байсаар л байна шүү дээ. Энийг юу яаж зохицуулах хэрэгтэй юм бэ? Гэхдээ энэ ерөнхийдөө бол орон нутгуудын хотын
газруудад бол амьдарч байгаа иргэд бол бас мод их тарьдаг болжээ. Мод маш сайн тарьж. Нэг үед бол үнэхээр их модтой болсон. Тарьдаг парагчгаар тарьж байгаа мод үржүүлгийн газар байгуулж байгаа бас ойжуултын талбай ойжуултыг хийж байгаа ийм одоо ойн инженер мэрэгчлэнгүүд их болсон байна. Зарим одоо аймаг орон нутаг бол ер нь Улаанбаатарт ялгаа байхгүй. Ховдтой одоо цэцэрлжүүлсэн, ойжуулсан, хашаа хороогоо тогтжуулсан ийм одоо хүмүүсийг бас урамшуулдаг. Сүүлийн үед урамшуулж байгаа. Ийм одоо сайн талууд байгаа. Энээс болоод хүмүүсүүд одоо ховдтой мод урмд тарих. Ялангуяа энэ дотор чацарганы их хэмжээгээр тарих. Жимсний жижиг одоо хүрийн нүдж байдаг юм уу? Улаалцган хадаж байдаг юм юмнуудыг одоо тагнуулжуулах, нутагшуулах, жижиг жимсний одоо аж ахуйнуудыг одоо байгуулах ажилд их сайн оролцож байгаа. Энд одоо ганцхан мэрэгжлийн хүмүүс нэлээд нарийн тусал дэмжлэг үзүүлж байх шаардлагатай. Энэ талаарч гэсэн одоо манай ойн мэрэгжлийн инженер техникийн ажилтнууд бол бас тодорхой хэмжээгээр дэмжлэг тусал үзүүлж байгаа л да. Ийм л юм байна. Тий, ер нь бол аливаа нэгэн хот суурин газрыг цэцэрлэгжүүлнэ гэдэг гол асуудал бол сайн чанарын суулгацтай байх хэрэгтэй. Суулгац. Тэгэхээр яаж яах гэхээр одоо манай юунд хотод ч байна, хот суурин газрууд ч байна. Мод авчираа тарихтаа зарим нь уулнаас, зарим нь одоо мод үржүүлгийн газраас авчир тарьж байна тийм үү. Гэхдээ тэр нь би юу байгуулах гэж байна. Жишээлх нь болоод би цэцэрлэг түрээлэн байгуулъя гэж бодъё л да тийм үү. Аггүй л гудамжинд мод тарих гэж бодъё. Аггүй л нэг бичил цэцэрлэг түрээлэн байгуулъя гэж бодъё. Тэгвэл тэрийг байгуулахад тэн газар дээр нь ирээл сайхан ургах тийм сайн чанарын суулгац гэдэг юм да биднээс бол үрээр тариад дараа нь боожуулах талбайдаар дамжуулсан юм суулгац гэдэг байхгүй. Энэ суулгац дутагдaltaй байна. Одоо яг практик дээр яаж яах гэхээр үрээр ойрхон тарьсан юм удаан жилийн уулаад них нарийнх юмнуудаа суулгац гэж зараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол үгүй хамгийн гол юм нь болохоор тий муу ургадаг. Хамгийн гол нь бол боожуулах талбайгаар дамжуулаад одоо зүгээр ганцхан юм дээр жишээ ирэхэд улиас гэдэг шүү дээ. Улиасаа нэг 2 м юм уу 3 м өндөр ургуулад тэрийгээ сайхан дитэмтэй болгоод доод талын мөчрийн цэвэрлээд авчираад тэр хүн авчлаа нөгөө хотод тарьж байгаа хүн бол авчираад суулгалаа модоо ном ёсоор нь хөрсөө вилдлээ суулгалаа усаллаа тэгээ авчилгааг хийхдээ урах мод байх хэрэгтэй байхгүй. Гэтэл одоо манайд болохоор гитерхий ингээ шаваардуулаад ургуулсан юм дотоо сугалж авчираад нөгөөх нь өндөр намхан байж идэг зарим нь. Тэгэхээр нөгөөх чинь тэр цэцэрлэг түрээлэнгийн модон тэнцхийн тулд нөгөө боожуулах талбай дээр хийх ажлыг нөгөө цэцэрлэгжүүлэх талбай дээр хийгээд байгаа байхгүй. Тэг хамгийн гол нь тийм юм байна. Тэрийг энийг л одоо болох хэрэгтэй. Ер нь энэтэй холбогдуулаад манайх бол хот одоо энэ бусд газрууд яах вэ гэхээр тэр мод үржүүлэх дээр сайн чанарын суулгац бэлтгэл хэрэгтэй. Яг номоор. За тэгэх юм бол нэг хөдлөн гараад байхгүй л дээ. Тэгэхээр биднээс чи яаж яах вэ цэцэрлэг нэг аль нэг юм ингээд тогтчул ингээд цэцэрлэгжүүлээ гэж яхад тэрэн дээр надад 3 настай метр 20 өндөртэй хайлаас хэрэгтэй бол тэр хайлаасаа би мод үржүүлэх газраас очиж аваад тариал нөгөө номоор нь улс орны мэрэгжлийн хүний зааж өгсөн номоор тарихтал ургаж явах хэрэгтэй байхгүй. Хамгийн гол юм. Одоо мод үржүүлгийн л их том бодлого хэрэгтэй л. Мод үржүүлгийн асар том бодлого хэрэгтэй. Ер нь тэгээд хамгийн гол юм чи ерөөсөө энэ манай Улаанбаатар хот гэхэд Улаанбаатар хотоос 50 км-с цаашгүй энэ орчиндон тохирсон мод үржүүлгийн газрыг байгуулад тэнцээ ургуулсан модоо иж хотынхоо төв тарих юм бол илүү тасч урах чадвар нь сайн байна. Орчин нөхцөлтэй. Орчин нөхцөл. Тий. Тэгэхгүй ингээл өндөр мод углан бүр гол дотроос очиад авчраад тарихад тэгэл нөгөө юу н тохирдог байхгүй юу? Орчин хөрсөн. Мөнгө л үргэлдээд л тийм. Тийм учраас бодлогоор тэгээд нэг мод тарьсан нэр бодлогоор мод үржүүлгийн газрыг яг тэр стандартын тарьж гаргадаг хэмжээнд л очих хэрэгтэй. Тэгэх юм бол ямар нэгэн юу байхгүй.
асуудал байхгүй. Энийг зохицуулах бодлого Одоо энийг магадгүй та нараас санал нь одоо яг биднүүсийн санал бол дээр үеэс айл эрт дээр стандарт энэ бол гаргаад өгсөн байгаад байдаг. Тэгтэл яг энийг чинь нөгөө цаанаа очиод хэрэгжүүлэх улсууд нь биелүүлэх хэрэгтэй байхгүй. За тэгээд нэвтрүүлгийн бас төгсгөл хэсэгт бид ер нь анзаардаггүй, мэддэггүй юм ал мэдэж авлаа л да. Ер нь бол юу нь зөв юм бэ, юу нь буруу юм бэ гэдэг энэ бас багахан мэдээлэлээс гадна Монголын байгаль орчны салбар өнөөдөр ямар хөгжилтэй явж байгаа юм бэ? Монголын эрдэмтэд доктор профессорууд юу хийж байгаа юм бэ гэдэг талаар товчхон мэдээллийг өглөө. Та нарын хийж бүтээсэн ажлыг ярина гэх юм бол энэ нэвтрүүлгийн байтугай өнөөдрийн одоо ярилцлагыг хийгээд ч дуусахгүй ийм л их гавьяатай түүхтэй улсууд болжээ. Эргээд харахад тэгээд та нарын ажил үс өндрөөс өндөр амжилтыг хүсье. Олон одоо гайхалтай, дэвшилттэй, нээлттэй ийм ажлуудаар ийм бүтээн байгуулалтуудтай эргээд уулзахын ирүүлэг тавиад бас та бүхэндээ ирж өнөөдрийн нэвтрүүлэгт орсон тус талархснаа илэрхийлж байна. За баярлалаа. Тэгээ хамгийн гол нь телевиз үзэж байгаа үзэгчид одоо удахгүй манай байгаль орчны салбар үүсч өгснээ 30 жилийн хой болох гэж байна. Тэгээ бүгдд нь байгаль орчны салбарынхаа бүх хүмүүст хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж өрөөж дэлхийн маань мөнх байх болтугай л гэж өрөөд ба. Мөнх ногоонороо тийм ногоонороо тийм. Баярлалаа та бүхэнд бас салбарын 30 жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээд бид цайг кофегаар дайлаад үдэн гайхтаа ТV зан сэтгүүлийн шинэ дугаарыг бэлэг болгон байрдаг байгаа. Нэг хэсэг бол бид бас энэ мод тари байгаль орчин номыг за гэлээ. За баярлалаа. Бас таны мэдгүй талтай тийм. Өстө сайхан бүтээл. Наадах чи 99 зүйлийн мод нь тэр чигээрээ таныхын утгаа ууланд очиод үзэх бүх юм байна. За баярлалаа. Давсрангоо үнэхээр мондөг хүн. Тийм бид нэг эрдэнсийг ч гэсэн бас монголчуудаа танилцуулсантай бас таатай байна. Энэ улсад маань бол бас яриа хөөрөө бас их дарга болсон ч үгүй. Гэтэл тэр би аль түрүү сэтгүүлч ярьж байсан л тэр хятадын муу усны цөлд байдаг. Тэр юу жимж бүсгүй. Би тэнд очиж нэвтрүүлэг хийжсэн л та. Тэгээ тэр эмэгтэй үнэхээр бахархаж ирсэн. Тэгээ дараа нь Монголд ирсэн чинь яг тэр дайны хүн өнөөдөр Монголд бас байж байгаа байхгүй. Даваасрангуул тэтгэврт гараад 10 жилийн дотор тэр Загноо гэдгийг бий болгосон. Тэтгэврт гарсан хүн шүү дээ. Тэгэхээр бид нар бас залуучууд бид нар бас ичж амьдрах хэрэгтэй тийм ээ. Тэтгэврт гарснаа суух биш. Гэтэл энэ хүн тэтгэврт гаргачаад ногоо ирмэг босгоцсон хүн бай. Тэгээ энэ хүнийг бол бас одоо төр засгийн ч юм уу байгаль орчны яам нь бас одоо анхааралтай авч одоо бөхөр бол тэр цол гоншин гэдэг зүйлийг өгчөөсөө гэж бас хүсэж байна тийм ээ. Цолгүй бөх байна гэдэг чи хэцүү шүү дээ. Маш олон эрдэмтдийг төрүүлсэн байдаг. Маш олон зүйлийг хийцэн байдаг. Гэтэл энэ хүмүүс маань ямар ч цолгүй одоо сумын цолтой тэрнээс ч шитгэхгүй л яваад байна шүү дээ. Энэ дээр бас анхаарал тавиасаа гэж төр засагтай хүсэж байна миний хувьд тийм. За маш их баярлалаа. Ингээд кофе цай нэвтрүүлгийн энэ өглөөний хамгийн ихний дугаартай хамтдаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид туудахгүй дараагийн дугаараа танд хүргэх болно. Тэр баярлалаа. Ой шампуны 90 үеэрлээ. Хөрхний цэвэрлэгээ. Үсний уналт. Хагны эсрэг үйлчилгээтэй силикон агуулгагийн эмчилгээний шампу. Moist Dayan. Японы номер 1 кремэн төрлийн цагаан үс түргэн будагч Село 5 төрлийн өнгөний сонголтууд дээр шинээр цайвар өнгөнүүд нэмэгдэж ирлээ. Ойролцоох сүлжээ дэлгүүрүүдээс Село Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Asayake Japan Cosmetics